Барьж сурахад танд туслах шалгарсан таван арга. Уур биеийг зовооно, уул морийг зовооно хэмээх зүйрцсэн үг байдаг. Уурлах гэдэг таны зөв ч бай, буруу ч бай. Өөрийгөө хамгаалах хамгийн буруу бан бай. Харин үүний оронд олон талаас нь эргэцүүлэн бодоорой. Уурласан үедээ хэрэгжүүлэх шалгарсан аргуудыг танд хүргэж байна. Нэгдүгээрт, тоо тоолоорой. Энэхүү аргыг хүн болгон л мэддэг. Гэсэн хэдий ч хэрэгжүүлдэггүй. Ямар нэг зүйлд шууд сэтгэл хөдлөлөө даган хариу өгөхөөсөө өмнө хэсэг хугацаанд дааснаа тоолоод үзээрэй. Хоёрдугаарт, дасгал хөдөлгөөн хий. Дасгал хийх, гүйх зэрэг нь уур бухимдлаа тайлах хамгийн хялбар арга. Та хэн нэгэнд уурласан, тэр бодлоосоо салж чадахгүй байгаа бол энэ аргыг л туршаад үз. Өөрийнхөө дуртай дасгалыг хийснээр сэтгэл санаагаа засахаас гадна бие бялдрын хувьд ч ашигтай шүү. Гуравдугаарт, гүнзгий амьсгал. Энэ бол хамгийн хялбар арга. Та нүдээ аниад гүнзгий амьсгаа ав. Мөн уртаар амьсгал авах болон бусад амьсгалын техникийг ашиглах нь уураа тэвчих шалгарсан аргуудын нэг. Танд зөвлөхөд йог, бясалгал зэргийг сонирхоод үзээрэй. Дөрөвдүгээрт, түрхэн зуур амар. Уурлаж стрессдсэн үедээ амарч байх хэрэгтэй. Бага зэрэг амарсны дараа сэтгэл санаа чинь тайвширч дээрдэнэ. Уураа намжаахын тулд заавалчгүй амарч түр зуур ч унтаад авах хэрэгтэй. Тавдугаарт, чимээгүй бай, ярихаасаа өмнө бодоорой. Тантай сөргөөцөлдсөн хэн нэгний өөдөөс зөрүүлэн маргах хэрэггүй. Харин оронд нь хэсэг чимээгүй байгаад үзээрэй. Харилцаа өөрөөр эргэх болно. Мөн ууртай үедээ шууд хариулдаггүйгээс татгалз. Түр зуур чимээгүй бодоод асуудлыг шийдэх гарц хайгаарай. Та уурласан үедээ дээрх таван аргаас туршаад үзээрэй.